Энэ санал нэгдсэн нэг шалтгаан байгаа. Эрдэнтийн ажилчдаа санал ирсэн. Манай Эрдэнэт 21%-аар төлдөг, оюу толгой 5% төлдөг. Тэнгүүд оюу толгойг 5% төлдгөрөө аваачаад амнаатаа бууруулад Эрдэнтийн 20%-аар зөвхөн Эрдэнэтэд зориулаад 29 он болцсон учраас Эрдэнэт чи одоо шинэ үйлдвэр барих гэдэг юм байна. Шинэ орд явах гэдэг юм байна. Зээл авах гэдэг юм байна. Тийм учраас тэр амнаатынхын мөнгөөр Эрдэнэтийн үйл ажиллагааг зээл авахгүйгээр шийдэх боломжийг гаргаж өгөөч гэдэг энэ гарцыг харж энэ дэр зурсан. Тэгсэн одоо сүүлдээ онтрогийн заби маби хүртэл болоод энэ рүү яваад орчих шиг боллоо. Тийм санаа огт байхгүй. Би бүр харин энэ 5% ер нь яах гэж болох гэдэг гэдэг дээр харин эсрэг байр суурьтай байгаа. Ер нь бол ер нь 5%. Нэг нь 5% болгоё гэж байгаа бол Эрдэнэтэд зориулаад Эрдэнэт та нар 29 он хүртэл 21-оор төль. Тэр бол бид нар онтрог ярих гэсэн чинь онтроо бол одоо тэгтээ тэргүй энэ ашигт матламжийн хуультай хамаагүйгээр тусдаа шоошин гэрээгээр хийхээр болох юм байна тийм үү? Тий. За энийг хэлэхгүй бол одоо бас энэ чинь улс төрийн том асуудал руу ингээд байна.